Баклаа хүргээд өгөөч. Ганц бие юу? Ганц бие. Суул да. Нэг хүн явуулах уу яах вэ? Алексей цацагтаа явуулчихаарай. Чи хайж явна? Томилогдсон газарт. Хамтралд уу? Царайшид туслах та. Хаан тэр үү? Листивян тосгон. Чамайг хэн гэдэг вэ? Намайг уу? Павел Егорович. Надтай амьдаа юм байна. Миний эсэхийг бас юу болж? Харин миний нэр бол Прохоров. Их аятайхан байна. Минийх Колокольников. Бас аятайхан байна. Юу юм? Унаанга тасчих болов уу да. Хөөш Егорыч. Аа, Манайд очих юм биш үү? А? Яалаа гэж? Яг би Листван тосгоны даргыг мэддэг юм, таньдаг юм. Би түүнтэй чиний тухай ярилцчих бай. Би бас дарга шүү дээ. Тийм үү? Листван тосгон үнэнээ хэлэхэд том бөглүү шүү. Манайд очоо. Энэ чинь миний томилолтонд бүр яг бичсэн байгаа шүү дээ. За тэгсэн ч ямар ялгаатай юм бэ? Би чамд манайд ажилласны үнэмлэх хүч болгоно шүү дээ. Бүгд энэ том болно. Би тэр даргатай бол тохиролцчихно. Ер нь ч би тэндээс авцаатай. За ямар ийм хэрэг байдаггүй шүү дээ. Ээ, юунд хоцров? Зүгээр. Энэ нөхөр юу л да? Аа. Яах вэ Егорыч? Би ч ганц бие биш. Өөр хэн байгаа юм? Энэ манай ахлагч. Энэ хүн чинь бас бидэнтэй хамт явахгүй юм уу? Үгүй ээ. Чи түүнтэй ярилц. Тэр тосгон руу яваг. Чи надтай хамт яв. Би бүр хэдэн сая жолоочийн хүслэн болсон хүн. Зүгөөч байхгүй шүү. Гардаа чи юм даа. Мэдэхгүй. Ярьж л байж болох. Ярьц ярьц. Жолооч хүнийг биеэрээс гомдоож үзээгүй. Над мод татах хэрэг байгаа. Өөрийн машин хүрэлцээгүй. Бууж мөргөж бай. А? Тэгэл дээ. Йоо, аль зүтгэж даана даана. Онгоцноо түүний гайхалтай Эхнэр хүн ухамсарах ёстой. Энэ асуудлыг маш олон гүн бодолтой судалсан байгаа. Бас бүр гүн бодолтон би. Юу гэж үгүй юу? Зөв байна, Егорыч. Ухамсарлахгүй мэдэж байна уу? Ямар эхнэр байх вэ? Ээ, бас чалчнаа. Үгүй тунгааж бодъё. Жишээлэхэд би ажлаасаа ирлээ мөн үү? Ядарчсан хэр тос энэ тэр. Намайг юуны өмнө шүүгүүр ажилтай эхнэр угтах ёстой. Би түүнд мэнд Маруся намайг тэр хөгжүүхэн сан байна уу? Павлик ядраа юу? Хэрэв тэр чинь бүхэл өдөржингөө эргэлдээд хаанаасаа тэр хөгжин гаргаж ирэх үү? Болно вэ. Ээ, тэ чи. Хэрвээ тэр уйтгартай хоншгорхон байх юм гэхэд мөн үү? Би юу вэ гэвэл Перемедо гэл би чинь өөр тийшээ болох юм. За, хэрэв тэр өөр тийшээ болвол яах вэ? Э, яалаа гэж. Яах вэ тэгэж? Тэгэж бид маань хэзээ ч уйтгартай болохгүй шүү дээ. Я пошел.. За, энд иргэд ямар байна? Зүгээр үү? Зүгээр. За, чи жишээлбэл юунд юм хоншгор байгаа? Чи хүн байцаах ингэх нь болж байна. Танайд би шинэхэн прокурор. Журам сахиулах гэж ирээд байна. Чи үзэхгүй яагаад? Найз, тэр юун хүүхэн бэ? За, тавиач. Хүүшээ, тэр номыг яаж олох вэ? Би унших Надад тэр өрөө унших гээд авсан. Тэр бас нэг хүнд өгчөж. Чи битгий мартаарай. Фокс нэг ирэхийг урьж байна. Хаанаас чи гарч ирэв? Москвагаас. Танай тэнд бүгд ийм юм уу? Ямар гэж? Би ихэд бодоцгоосон. Баахан хүйтүр борог байгаа чинь гайхас хийж байна. Йоо ёо. Гэвч би таныг тоож байна. Тийм үү? Би ийм л хүн эртнээс хүртсэн юм. Хурднаа чи. Би үнэнээсээ ярьж байна шүү. За, тэгээд? Таныг би өнөөхөөс чинь хүргэж өгье л дээ. Тэрвэл харин танд ямар нэгэн сэртэнт хүн байхгүй. За, тэгээ яриа тохирох шүү. Тэгээд би таныг өнөө гэртээ нь хүргэх үү? Юун сайн юм бэ? Гэвч хүргүүлэх хэрэггүй дээ. Хүлдвэрний шиг ярилцсан дээ. Дүү нар юунд хамраашуулсан бэлээ? Биш. Чамд ер нь арай дэндүү итгэж итгэл гаргасан юм шиг санагдахгүй юу? Үгүй, ер тэгэхгүй байна. Бидний тэгж байна даа. Залбирвал таарна хэрвээ тэгж байв. Явъя гарцгаая. Тамхи гудам татлаа гэж хэчнээн хэлбэл таарах байна. За алив. Яваад яваад. За хаа явъя гарцгаая. За байж. Юун тэр? Та нар чинь шар дэмий дүлцэх гээд байна шүү дээ. Та амтхан амаа. Дүү нар дэмий шаардлагатай. Та нарт би ямар гэм хийгэв? Аа, энэ чинь Настя жанаг болж. Тийм бэ. Залуусаа, тэр ямар ажилтай юм бэ? Ном унших дуртай юу? Аа, ном уншсан ч юм уу? Хажуудхан сэртэн тэгчин үү? Хожимджээ. Би иймэрхүү сэгээдний ганцхан солгойгоорой болгоо. Би тун их уучлалт гуйж байна, дүү нар. Юу болов? За яах вэ, явъя. Явъя хийц. Юутай даягаар жаахан ажиллах шүү. Ер нь голцоо би чинь бүтэн сайнд ажилдаггүй нэг зайшилтай шүү. Ажил өгөөч. Ажил эрхэм минь. Залуучууд сургууль хэрэгтэй. Очлоо, очлоо. За өөр нэг юм бай. Нэг хоёр хоног байсан чи за. Харин Очлоо. Одоо өгөөч. Яагаад чи би нэг найдаад байна. За юу. За. Егорич, Егорич. Аа. Харин би 5 хагас хүртэл ажиллана шүү хөө. Юу тэр вэ? Яг намайг 5 хагас хүртэл ажилладаг болсон. Эмээдээ та нар миний мэнд дамжив. Хаваад шүү. Африкийн мөрөн. Хаана? Африкийн. Амазонк биз? Юуны чинь Амазонк вэ? Амазонк чинь Америкийнх шин. Тэгвэл таарахгүй нэ. Таарахгүй нэ. Хол байна. 1 6. Сайн байна уу та? Сайн байна уу? Ном унших нь уу? Уншина, уншина. Сайн байна уу, нөхөр минь? Сайн байна уу? Ларира. Нэр хэн гэдэг билээ? Колокольников Павел Егорович. Төрсөн он 1937. Хоёрдугаар жолооч механик гуай гэдэг юм. Ганц бий. Юу унших вэ? Капитал Карл Марксийн би тэнд нэг бүлэг дутуу орхисон юм. Та наашаа болооч. Савсханахаа болиоч. За яв, энэ нөхөр хатуу зантай юм уу? Йох. Онгоцноос түүнийг хаячихлаа. Оволзохдоо булахтал. Нэвтэрхий тож маань хаана бий Тэр вэ? дээр бий. Үгсэн сүлжээ тааруулах болж байна уу? Африкийн мөрөн. Лимпопо. Яг мөн. Яг мөн. Лимпопо мөрөн байж. Тийм үү? Гена. Дашрамд нь хэлэхэд энэ нөхөр Москвагаас ирж. Юу? Баярлалаа. Ирээд удаж байна уу? Павел Егорович. Колокольников. Гена, юун сайн. Москвад ямар байна? Москвад уу? Шүүгж байна, шүүгж байна. Болно тантай хальт уулзаацгаая. Миний сул тал энд. Инээдэмтэй сэтгүүл дуртай. Ялангуяа бүр архичдын тухай хатган нэг мөн зоц зорч. <laughs> Москвад юу байна? Москвад уу? Би тэнд хүн болсоор очиагүй. Цаад хүүхэн чинь андуурч байх. Та өөрөө өчигдөр надад тэгж хэлсэн шүү дээ. Юу гэж хэлсэн гэж? Москвагаас ирсэн гэж. Санахгүй. <laughs> Хараач. Мөн ч гоё яриа. Хачин юм. Тэгээд би зүүдлээ юу? Байх байх байх. Хүсэл болсон хүний яриад олохгүй юм гэж хэлж байсан санаж байна уу? <laughs> Дам тоглох уу даа? Шатарч болно. Шатар уйтгартай. Уншчих уу? Дам бол 1 2 гэн переводом. Аль нь? Баруун. Байхгүй гэж байх шүү. Пашаа хэлээд нөөх болж. За. Баба барих уу? Яах гэнэ? Яах вэ? Идэх юмыг харахгүй орхивол авах гэнэ. Авч болвол авна. Ингээд явъя. Оо, энэ тамхи татахгүй үстэй. Хаанаас татах вэ? Ойлгомжтой. Онгоцноос түүнийг хаячихлаа. Чи яаж байгаа юм бэ? Байлаач. Энэ хоёрыг гадагш нь гаргаж ярих шүү. Чи буруу нүүж гин. Ингэж Байж л да. Чи юундаа тэвдсэн бэ? Энийг нүүх гэсэн бас болохоос. Тэр одоо хожигдлоо. Яг хожигдоод үз. Үгүй яалаа гэж. Бас ч намайг патерзан буулгачих бүрэн найдлага байна. Тэр хожигдлоо. Хүүшээ явж тэр ажлаа хийгээч. Бас тэгээд инженер. Үгүй энэнд чинь тэр юу ямар хамаатай юм? Хүний сэтгэл татаасаж байна. Я ла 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 ла. Хожигдлоо. Гарч тамхи татах уу? Гаръя. Аваач. Баярлалаа татдаггүй. Ямар гээч зам бэ? Юм болгонд оролцож байх. За яадаг юм болчих. Удаж гин үү? Юу? Энд ирсээр удав уу? Ирсээр үү? 2 сар болж байна. Гэрлэх л гэж байгаа юм шиг тийм үү? Юу гэж? Зүйтэй байна. Их сайн хүүхэн шиг билээ. Чам сэтгэлтэй юм. Тийм шиг л байдгийн. Чи нээрээ үнэхээр иймэрхүү ном уншдаг уу? Хаанаас та? Оо. Өнөөдөр чинь төрөөд ирлээ. Мама магталж үз. Яах гэж? Яв яв. Хувцас үзүүлэх гэж байгаа. Загварынхан уу? Аа. Сайхан хүүхнүүд байдаг биз? Юу гэ? Хөл нь нарийхан гэж. Ороо очиж үзэцгээе. Би бас хөгжимтэй шүү. Сайн байцгаана уу эрхэм хүндэт нөхдөө. Бид та бүхэнд намар өвлийн улиралд өмсөх хувцсны загвар үзүүлэх гэж байна. Манай энэ загварын тохиромжтой энгийн болоод гоё сайхан эсэхийг анхаарч үзээрэй. Бид та бүхэнд зөвхөн амралтанд өмсөх хувцсаар ч барахгүй, ажлынхыг ч үзүүлнэ. Машинка гараад ирлээ. Энэ бол Маша шувуучин. Энгийн болоод үзэмжтэй. Ийм хувцастай энэ хүүхнийг өргөр жаахан найз нар нь огтхон ч амжихгүй таниад бага зэрэг атаархсан сүрэг бөөлөрөн угтдаг юм. Маша зөвхөн шувуучин биш ээ. Хөдөө аж ахуйн техникумд ичнээгээр суралцдаг хүүхэн шүү дээ. Ураг тормойныхоо зүүхэн этгээдэд бас халаас хийсэн. Тэр үндээ Маша номоо хийдэг. Тэр номыг Маша өргөр жаахан найз нараа хооллох үедээ уншиж байдаг юм. Ном уншихад тэдэнд саад болдоггүй. За юу тайз? Дахиад чамайг гараа хүргэвэл чинь бүх гэлээ нэг мууг чинь дуудана шүү. Баярлалаа, Машинка. Тариалангийн ажлын хувцас. Энэ бол Наташа. Наташа бол ив хамт хөдөлмөрийн гавшгай ажилчин. Тариалангийн бригадын гишүүн. Би жишээлж ярьж байна, нөхөд нь намайг ойлгож байгаа биз? Наташа ажилдаа ч ахуйдаа ч тэр хүнийхөө үүнд уламжлал болсон бавгар зузаан цамцыг орчингүй огдор хүрмээр сольсон юм. Намрын жихүүн салхи үлээж байна. Наташа салхи үлээж байна. Намрын жихүүн салхи үлээж байна гэж хүрм намхан аятайхан дугуй захтай. Баярлалаа, Наташа. Эрхэм хүндэт олон нөхдөө. Манай үеийн хүн бүхний өмсдөг хувцас бол Наташинка түргэхэн шиг үзэмжтэй, тохиромжтой байх ёстой. Хүний эрхлэн бүхий ажил хөдөлмөртөө нийцэж байх ёстой. Гоё сайхан хувцастай залуухан хүнийг харахад таатайхан байдаг. Харин зарим нэг залуусын өмсдөг шиг солон хувцас тун аягүй. Би гэх хүн 2 хоног тарчилж байна шүү дээ. Тэгэхээр чи заачгүй өгөөчгүй гоогооч. Тийм ээ. Би чамтай суудлаа солих юм байгаа. Чамайг халхлаад байна. Хойш хүн гоо. Толгоогоо холгүй горго. За үүнийг харцгаа. Үдэш өмсөх энгийн эсмэрт гоёлын пулаач байна. Бас хүзүүний ороолттой цагаан дотортой үзэмжтэй энгийн огт илүү дутуу юмгүй. Ямар ч хүүхэн ийм пулаач өмсөөд театрт, цайлганд, бүжигт очсон аятайхан байх юм. Энэ улиралд хар цагаан хоёр өн гоц нь нийцэж байвал маш их зохимжтой юм. Баярлалаа. Ген миний энд суугаач. Манай хөтөлбөрт нэмэлт болгож бид ус хөвөөнд өмсөх иж хувцас толилуулъя. Ниночка гараад ирнэ үү? Гурав салдгийн палааж халааж урдаан довхон товчтой. Энгийн бас тайлахад амархан шүү. Тун их тохиромжтой тийм байгаа биз? Энэ иж хувцас хямдхан. Энэ хувцсыг юугаар хийх вэ гэвэл цоохор давуугаар хийгээл тодох юмар юм. За, одоо залуухан хүүхэн хүний гэртээ өмсөх плаж та бүхэн үзэцгээнэ үү? Катюша, гарна уу? Паша, ширээн дээр талх сүү байна шүү. Юу ч хэрэггүй. Зугаал уу? Аа. За, юунд уйлгалчих аа? Зүгээр. Йоо, Бадар. Муулгаач. Ингэхэд ер нь одоо хүүхэн хулгайж байна уу? Аа, чөтгөр мэд. Аа, юу хулгайлах гэж? Урд шиг урд хулгай хийж байсан шүү дээ. Яах гэж тэд хулгай хийх юм? Миний бодоход болж байгаа вэ? Тэднээс хулгай хийлдэггүй. Тэр чинь тийм хөгийн хүн. Над инээмээр биш. Өрөвдмөр, чи л өрөвдмөр юм. Нээрээ чи үнэн голоосоо бодохдоо харж байгаа учраас бодож байна. Хэрвээ чи бүхэнтэйгээ л болиоч. Болиод байх юу байгаа юм? Хэрвээ чи үдсэн хоёртойгоо л болиоч. Онгоцноос түүнийг хаячихлаа. Юу хүн бэ? Би байна. Би гэж хэн? Колокольников. Тонолцоор яваа билүү? Тийм. Явах нь билүү? Явах аа. Цаачих юм байгаа билүү? Бороод орох үе бижтэй. Нойр хүнжрээд болдоггүй. Унтаад уу? Яаж болдгийг бэ? Би тэнд түрүүхэн зүүрмэглээд. За ах минь би явлаа. Яарч вэ? Яв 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 яв. Надад нэг оньсого тааж ид. Өмсөх нь ч нэг биш. Өнгө цаасах нь ч нэг биш. Гадаалах нь ч нэг биш. Гав нөхөр унаад гарч ирж бүр чаддаг юм биш. За, юу билээ? Согтуу билүү? Хайлээга. Яагаад гин? Хэн бэ? Байсан уу чи? Сайн байна уу, Павел Егорович? За яах юм бэ ингэж? Нас Ямар ухаантай юм болж байна. Үнэхээр ийм хэрэг болж байна гэж юу? Юу болж байна даа? Түгшээ заваа юуч? Би ойлгохгүй байна. Ойлгох. Настя хайртай. Ер нь чамд ямар хэрэгтэй юм? Хайртай ч. Тэр чинь машин дотор бий. Хаана вэ гэж? Машинд гадаа байгаа. Харин надтай дэмий харагдаж. Би сайхан агуйчуултай зам нийлэхгүй. Нэг л юмны учрыг олохгүй юм даа. Юугаар би энэ инженерээс дор юм? Франц хэлээр ярьдаг билүү? Франц хэлээр үү? Ярьдаг бай. Тоогүй, баахан хөөрдөг бай. Та өөрөө франц хэлээр ярьдаг билүү? Асуух юу вэ? Манжероки. Чи юу гэсэн үг юм? Ярьдаг гэж байна шүү. Ахаа, миний бодоход тэр чинь энэ тосгоны Манжеро гэсэн нэр шиг байх юм. Тийм үү? Тийм. Та өөрийгөө ярьдаг гэж бодоо юу? Э? Өөр яаж яах гэж та юу гэж бодож байна? Уйтгар та энд. Үүнд хэн буруутай та юу гэж бодож байна? Юунд? Уйтгартай. Хэн буруутай? Удирдлага шүү дээ. Аа, удирдлага. Би дандаа тэгж бодсоод юм. За гэтэл чухам өөрсдөө юу хийж чадж байна? Аж байдлаа ёстой сайхан болгож чадахгүй. Аж байдал ч сайхан байлгүй дээ. Тун чиг. Хаа яаж вэ? Бүр жаахан юмнаас ярья л да. Би дөнгөж сайхан бүр нэг залуухан хамтарч хүүхнийхээр ороод гарлаа. Тэнгэр минь ёстой л байхгүй юмгүй. Дэр мэр, жинтүү, минтүү, заа маан, элдв шалдвын дэмий балай юмнууд юу хэрэгтэй юм болаа? За таавал залуу харах уу? Үнэн голоос энийг ойлгохгүй байна гэж үү те? Үгүй тэр чинь хэрвээ тийм гоё хий хатгасан бол юунд болохгүй? Муу муухай хатгамлах учир бий л дээ. Та ойлголдоо та. Ойлгож үз. Тэр чинь тун муухай. Хэнд ч мэдээж нь тун муухай. Мэдэж байна. Тэр бүхний оронд орчин үеийн 2 3 хуулбар зураг өлгөчхөд тийм хэцүү байна гэж юу? Тэр нэг панзалчны орны оронд бандан тавьчихад яана. Бамбардан авч ер нь чухам гэрлээс ихээхэн юм шалтгаалдаг ойлгохгүй яана. Ширээн дээрээ бол орчин үеийн сайхан пар тавьчихгүй юу? Тэгэхэд тийм хэцүү юм гэж үү дээ? За тийм хогшил тавилга төхөөрөхөд мөнгө илүү орно гэж яасан ч байхгүй дээ. Би бүр сайн мэдэж байна. Үгүй гэхэд болно үстэй. Болно. Oh mon Dieu. Oh là là. Monsieur Joaquin. Oh, Paul, entre, entre. Йо, йо. À la française primito, hein? Essaye de me détruire. Je meurs d'ennui. Nord sul. Pourquoi nord sul? За чи юунд дуурал? Ой ла ла. Би хамраараа ярьж байна шүү. Одоо цааш их явах уу? 20 мод гаруй, гаруй нь 10, хэдэн мод? Хурдхан явбал яана? М? Буугаад ир. Мах огныг аваад усанд яв. Тэгтэл чинь би мотороо үзье. Гүйгээд явлаа. Тэнд биш ээ. Тэр тэндээс авбал. Ээ. Хар хүн чинь мэдэх үү таны ирж явааг? Мэднэ. Хотод тосч явахаа яасан хэрэг билээ? Завгүй байсан бололтой. Аа. Онгоцлоос түүний хайчхала оволзохтой гондог болохтол Хүлээж байна. Догдолж байх шүү. Аргагүй. Олег! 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 Ой, гоё жалдчтай Олегч. Сайн байна уу? Сайн, сайн байна уу? Автобусаар ирэхгүй яав? Замын машин таараад. Юм чинь хаа байна? Дээр. Аа, тийм үү. Би танд хэдийг төлөх үү? Хэрэггүй. Хар хүндээ очиж шүү дээ. Ядаж үнсэлцэн шүү дээ. Үгүй нээрээ хэдийг төлөх үү? За гэмгүй дээ. Боловсон хүүхэн чи юм уу? Өөр хүүхэн бол хэдийг ойлгосон. За, баярлалаа. Мах, аваач. Болгоомжтой. Та байна миний шар чамдаа. Ямар шар чамдаа? Яагаад нөгөө жигс хүүхдээ аваад явсан? Чи юунд уцаарлаа? Ингэж ярьж болохгүй учраас чи мэдэж гэнэ үү? Юу болохгүй? Чамд би бичсэн штэ, ганцаараа жолоочтой битгий суугаарай гэж. Бичсэн. Тэгээд Тэнгэр минь чи сайн залуу байна шүү. Бүгд сайн улс байлгүй. Цаадахын чинь духан дээр сайн залуу гэж бичээстэй байна уу? Ерөн чухам эднүүс чинь нөгөө бидний амнаас салахгүй ярьдагт байгаа юм. Ерөн чухам эднүүс чинь чамайг яая л гэвэл тэр дураараа болоод нүдээ цогч авчихгүй болсон байгаа юм. Ийм байна. Хойш яваа. Аль эхнэрийг чинь тээж авчирсны хөлс төлж бай. Чи чинь энэнд төлөөгүй юм уу? Бушуулаа надад зав алга. За чи юундаа гашгирсан юм? Хэдэв? Хоёр цаас. Уг нь чинь 50 мөнгө л төлдөг юм шүү дээ. Хоёр цаас. Олег, за чи энэ хоёр цаасыг төлөөд өгч. Хоёр цаас. Ийм байна. Ажилчин анги амар сайн уу? Сайн, сайн байна уу? Зүтгэж байна? Та нарын төлөө бид зүтгэж байна. Эх орны Номтой л хүн. Катерина, болох уу чамтай уулзаж? Алив алив яваад гар. Ажил битгий саатуулаад бай. Чинь эмэгтэйчүүдэд тус болооч мануухай шиг гоцоо зогсохоор. Юу гэж өндрүүгээ гар шургуулавч. Чамд хамаагүй. Коммунизм дэм ямаг лэгч авшгүй тийм ээ хүүхнүүд ээ. Би л битгий ав гэж саналаагүй. За болж үз. Юу гэсэн юм? Чи орой 7 цаг гэртээ байх уу? Яах нь? Зүгээр байх уу? За бай. Алив алив яваад гараач. Өгөмз нөхөр дарга байна. Ирлээ. Дэмий гомдлоо гэж би чамд ярьдаг байж. Тэгэхээр чи хоёр нь тариачин байж үзээгүй болох нь. 35 он хүртэл би тариачин байсан. Мэдэх гээд байгаа бол харин түшид тулах юм гэр биш. Тэгэхээр хүүхэд чинь хүрч ирэхгүй. Бүүгэрд цаг үе ондоо. За түшигтулах нь юу тэгээд зургийн араажив мараажив санжгэр санжгар эмсэн юм уу? Сайн байна уу гэдэг минь? Сайн байна уу? Юун эрт ирэв чи? Бүх юм жин та. Чал дэмийд оншиж эхлэх нь Паул чи. Сайхан мэдээрэй. Би чамайг хэдийд гэж явууллаа. За тэнж гарваа. За чи хөө бидэнтэй жаар суу. Бидэнд амжирлага ярьж байна. Самуун та нарыг чи бас Зав алга ах нар айлчлах гэж байна. Хол явах нь уу? Лизунавэнт. Тэр чи юу юм блэ? Аа нэг таньдаг эмэгтэй. Таньдаг хүүхний зудаа ирчээд чамайг Паул. Тэгж байж хөлөө хугалчих вий дээ. Зүгээр зүгээр. Өнөө юу хийгэр? Төлөө мадаачлаа. Чи удуу за маргааш эртхэн босно. Хамтар явна. За. Эдэн залуус уу? Нүд салгахын. Аа цөм завхарч гүйцэж байна. Аж ахуйн дэргэд байсан бол эд чинь нөхрөөсөө салсан качаар үгүй ихтэй бантай шүү дээ. Хувийн эрхчлээ шүү байхгүй. Ээ эрхлүүлж байна да та нарыг энэ зөвл засаг энд эрхлүүлж байна. Би чамд үзүүлж өгөх юмсан. Өглөө чамайг хар үүрээр босгоод бүр орой болтол нохойн хөг нар шингэтэл ажил хийгээд өгөх юмсан. За тэгэхэд качаасахгүй болох вий. Цаг үе ондоо анд. Цаг үе цаг ирлээ. Оо, анд. Сайн уу? Сайн байна уу? Эгээн улсыг дэлгүүрт чинь багтаж ядаад. Тийм ээ. За, танай тэнд хоол тэжээл ямар уу? Яг зүгээр. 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 Хараач тэнгэр минь. Ёх, эгээн улсыг. Марфушка. Юу гэв? Марфушка. Манай чинь нэг жаахан юм бий байд. Оо, янз гин. За. За. Гээд яах вэ? Андадан гэж. Ажив, ажив. За чи харав уу? Би бүх юмаа онгицсан юм. Тэгэхэд тэр ухаан муудаж байх шиг байна. Чиний ухаан үргэлж муудаг билүү? Энээс л болох юм. Ямар хөөрхөн залуу. Нэр чинь хэн бэлээ залуу? Нэр чинь хэн бэлээ? Нүд нь яг ээж. Ээж чинь хэн гэдэг вэ? Аа? Ээж чинь хэн бэлээ? Дараа баяртай залуу. Том нэр болоорой. За юу? Зүгээр танайхаар ороод гаръя. Ажлаар яваа юу? Мм. Удах юм уу? Үгүй. За суу л даа. За яаж аж төрж байна? Яах вэ? Яаж аж төрөх вэ? Донгодоол. Хар хүнтэйгээ эвлээгүй яа? Эвлээгүй. Юу л хийж байна даа тэр нөхөр? Ууж байна. Өөр юугаа хийх вэ? Мөн дээ. Бүтэт хорой хоёр. Юун сэрхий хөнгөлөөхөн залуус. 30 хүрчээ ялгаа бүжиг мүжиг эргүүлж байдаг чинь. Хат орохмоор юм байна. За чамайг хэн чинь байг гэв? Юу гэж би тэгж явах юм? Чи чинь хүн юм байгаа үздэггүй юу? Хүдүүр байна даа Катя. Хүдүүр ч байг үгүй ч байг. Миний бүжгийн цаг дуусчээ байш. За тэгвэл би оройхон шиг чам дээр айлчилж ирье л дээ. За яах нь вэ? Айлчилж? Үгүй чи яаж ирэх нь? Би ганцаараа юм уу? Эднээс ямар хамаатай? Чи өөрөө л мэдэхээс биш. Та нар чи юунд харанхуй сууж байгаа юм? Ямар сурч байна Галка? Тава. За. Би бол сургуульд байхдаа 6 сурч байлаа. Хэ? Самар авчираагүй л үстэй. Мартаж Галка. Дараа ирэхдээ яг таг авчирна. Дараа гэдэг чинь тэгээ хэзээ? За. Яв яв яв. За ингээд яриа тохирлоо яа. Юуны яриа? Оройхон гарах уу чи? Яах гэж гарах юм? За Катя. Яахыг чинь би яаж мэдэх юм? Ганцаараа уйтгартай биз? Уйтгартай. За чи битгий их уйтгарлаж бай. Юунд тэгж байдаг юм? Бодно биз нэг тийм хэрэг болж дахиад нэг хүнтэй суучихна. Бодооч. Би сууя. За харин өнөөдөр тэрний чинь бүгдийг сайхан ярилцсан. Болиоч чи. Балай. Чи яах гэж ирсэн юм? Боловсон биш байна даа Катерина. Бүр гайхмаар хачин. Ээ бурхан зүг. Хэзээ чи тийм боловсон хүн болчих вэ? Энэ одоо жишээлбэл юу юм? Юунд чухам хэрэгтэй юм? Буянд уу? Эсвэл энэ одоо за энэ чиг бас яг зүгээр байж болох юм бэ? Эднэр хэнд ч мэдээж том муухай. Барааны дэлгүүрт байгаа юм шиг. Би чамд зөвлөх байна. Хожим дөгөө дээрээ бүгдийг нь гаргаад хай. Бүх юмд Катька та нар өөрснөө л буруу. Бид нүсийг мартаж хотын хүүхнүүдийн хойноос гүйлдэж эхэллээ та нар залуусыг зэмлэцгээж байна. Яагаад тэгж байгаа юм гэж бодох ч юм байхгүй. Яагаад гэвэл хотын хүүхнүүд илүү сэтгэл татмаар. Ярьж байгаа нь хүртэл нэг эвтэй. Манай хөдөөнийхнийг аваад үзье л дээ. Тэгэхэд магад 10 дахин гойлог байх вий. Ганцхан хувцас гэж нэг халхай, навсай, маажихай, чөтгөр ч биш шулам ч бас тийм байх. Үгүй хүн бүхнийг өөртөө татъя бол гудамжаар нэг сайхан явж хаж бай. Тэгээд хошигнож, бүжиглэж яв. Дурнай. Та нар тэгэхэд вандан дээр наалдтал сууж муухай хар самар мамар цөмөөл бие биенээ муулж хоолоод л пөх тэр ховж юу? Чамд юу нь хамаа байгаа юм бэ? Чи юу ч мэдэхгүй юм шиг л явж байвал барав. Тэгэхгүй бол бас нэг юмтай таарвал тэр чинь өөрийнхөө нэг найзыг чамд муулж хошуугаа билүүдэн на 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 бүгд муу муухай ганцхан тэр сайн сайхан гэх. Бүр таягдвал таарна тэр занг. Чи чинь сая л мэдэж гэнэ үү? За энд хэлсээр байтал сая мэдэж байна уу? Сая бол чи надаас инээж байгаад асуухгүй юу? Юу болов Павлик? Тонь шулам руу тэнд очноо тасаргаад унш. Урдаа өмнө гутч. Харин чи сэтгэлээ барьж яв. Ой чинь гутсан чи инээж явахгүй юу? За тэгвэл ёстой сэтгэл татмаар хүүхэн болно. Эхээс төрсөөр чамд нэг чинь нохойн шүд ороогүй юм шиг л явж бай. Толгой дээгүүр, чээж түхэхэр тэгээд инээж яв. Харин чанга хөхөрч дэмий. Тэр бол тэнэг. Тэгэхгүй үргэлж л зовлон гунигтай явбал чамайг их л бодож өрөвдөхөөс чамд ойртох хүсэл байхгүй болно шүү. Битгий ойрт. Надад ойртоод өгөөч шингуйч би гуйгаагүй. Бузар саман та нар чөтгөр лүүгээ тонил. Чи яах гэж ирсэн юм? Чи мэдэхгүй гээ юу? Мэднэ. Бас боловсон биш гин шүү. Чи л тэр боловсон ёстой ч. Эсвэл тэд чинь чамайг тийм бузгай өгтдөггүй юм уу? Энэ хүн огт урагшаа агсангүй байна шүү. Ямар л байв Катя тэр л янзаараа. Би чамд үнэн голоос хэлж байна. Чамаас над өчүүхэн ч юм хэрэггүй. Тонил цаашаа гэж хэлж байна. Боловсон хүн гарч гин. Чи л өөрөө хувиа даваа шарлуулж байл болоо биз. Боловсон бусдын аваа эргүүлж явж. Би өөдсөнд л тех юм. Хүсэлтэй хүнээ ирээд олохгүй. Тэгвэл олсон хойно л тэрэндээ нас сургаал уншихгүй юу? Боловсон. Яах гэж боловсон биш хүнтэй ярьж байгаа юм? Та нарт би юу гэж нэрхэхийг мэдэх үү? Нөхрөө өгөөч Анна Закиод. Мөн ч өрөвдмөр тэнэг минь. Хэвчгүүдийнхний халууд Оросын бангуудад хандацгаан тусламж гуйжээ. Өнөөдөр биднийг цохилоо. Эс туславаас маргааш та нарыг мөн цохино шүү. Баяртай. Самар авчираарай мэдэв үү. Хичээлэн унш. Хэмээн хэвчгүүдийн элчид хэлжээ. Бангууд Чингис хааны баг цэргийг хамтын хүчээр эсэргүүцэхээр шийджээ. Юу дуулдаж байна? Дайн гарах болов уу? Үгүй гарахгүй. Гаргах. За яав. Э бурхан минь битгий л гараасай юм дуулдахгүй л байна. Тэргүй бол дайн гарахын чинь өмнө янз бүрийн юм үзэгддэг юм шүү дээ. Ямар юм үзэгддэг юм? Яагаад тэр жилийн дайны өмнө юм үзэгддэг байл. Ямар юм? Яах вэ? Нэг жолооч хаашаа ч юм уулнаас явж байж. За тэгээд нэг газар дөхөж очиж ямар газар гэвэл дөнгөж хөндийд ортол нөгөө суурь суурины хөндий шүү дээ. Мэднэ мэднэ. Тий. За тэгээд ойгоос гараад явж байсан чинь гэнэт урд нь нэг хүүхэн байж чармаа нүцгэн гараа өргөж жолооч жаахан айсан гэнэ. Машинаа зогсоосон чинь хүрээлэж өнөө хүүхэн чинь тэгээд хэлж байна гэнэ. Маа чамд 20 өрөөгье. Шинэ мөнгөөр тэр билүү? Юуны шинэ мөнгө? Дайнаас өмнө болсон хэрэг байхгүй юу? Дайны өмнөхөн. Маа чамд 20 өргөл гэж байна гэнэ. Над плазны цагаан даавуу асарч өг гэж. Тэгээд чамайг буцах үеэр. Баярлалаа Андлаа. Би хажуулъя. Та тэгээд яриарай заа. Би бас янз бүрийн үлгэрт дуртай. Та нар цөм үлгэр. Энэ чинь үлгэр биш. Дуулж байна. Тэгээд чамайг буцах үеэр би чамайг энд тосно. Заавал асарч өгнө шүү чи. Би нүцгэн байна шүү гэж гэнэ. Яах вэ жолооч авч тэгээд хэлж за асарч өгье. Тэгээд л өөрийнхөө ямар ч билээ дээ баазтан ирж дээ. Автобаз. Яах вэ? Тэгээд тэр бүх явдлаа өөрийнхөө нөхдөд ярьсан биз. Тэднүүс нь шоолцоож. За яах вэ? Зүгээр тэр мөнгө чинь уучихъя гэж. Яах вэ? Жолоотой ихээр болжээ. Тэгээд л өнөөх мөнгийг зад уугаад үрчихэж. Тэгтэл буцаад явах болсон байжээ. Айж байв. Авсан ч үгүй гэдэг юм байж. Бааз дээр буцаад очдөг юм байж. Тэгээд хэлж гэнэ. Надтай хамтар нэгэнт нь явна уу? Ганцаараа айж байна. Али? Ингэж байвал дээ. Залуу жолооч байсан юм уу? Аа, за чам шиг л байж. Ганцаараа айж байна. Та хоёр хүү явуулах болжээ. Тийм хүүхэн байгаа юм уу? Аль огт байхгүй байв уу мэдэх гэж. Тэгээд явжээ. Нөгөө газараас нэг мод хэртэй хол явж байтал нөгөө хоёр нь үхсэн юм шиг унтчихсан байж бай гэнэ л дээ. За даавуу авч яваа нөгөөх тэр жолооч маань түлхээд чангаагаад бүр цохиж яагаад ч огт тус болсонгүй гэнэ. Унтаад л байдаг. За яах ч арга алга явах ёстой. Хээ өнөөх газар хүрээд очсон. Хүүхэн хүлээж байна. Чи юу хийгэв? Чамайг хүлээж байна. За яах нь? За маа 20 рубль. Чи надад плачийг цагаан даавуу авчирч өг. Цагаан даавуугаар чи яах нь? Паул. Чи чинь хар хүн. Паул. Паул. Яа. Хувцсаа тайлаад бүр хэвтэж аваа. Би яава зүрх мүлээ юу? Тэглээ. Бурхан минь. Аа. За юу болсон бэ ингээ нөгөө явдал? Сонин байна уу? Даавууг нь авчираа юу тэгээ? Даавууг нь авчирсан. Хүүхэн аваад жолоочийг баахан нүүр өөд нь харж байснаа ингэж асууж гин. За яах гэж чи чинь миний мөнгийг уучих вэ? Үгүй тэр чинь тэгээ таанаас мэдчихсэн юм бэ? Ээ тэр чинь ямар тэр чинь зүгээр хүүхэн билүү? Тэр чинь үхэл байсан юм шүү. Цагаан ёрог ирж явсан юм. За тэгээ тэрнээс хойш удасангүй дайн эхэлсэн юм даа. Тэр л явж байсан юм даа ээж нь. Аа за хэвтэж унт. Маргааш та нар эрт босно. Онгоцноос түүний хийчихлээ. Миний асаагуур ажиллахдаа муу болоод байна Кондрат ахаа. Хурц очиод үзнэ зэ. Энэ хэдэн настай байсан юм? Нөгөө нөө 35 38 орчим сайн залуу байсан юм даа. Явъя тэнд сууя. А Паул. Аа. Санаж байна уу, чи надад ярьсан шүү дээ нөгөө Аниса эгч үү? Аа. Аа. Шидэ юу? Эх мэдээж дээ мэдэхгүй. Тэнэгэлзээд л байна шүү би ч. За юунд тэнэгэлзээд байсан юм бэ? Одоо тэднийд очиж тэгээд ярилцсан. Хэдий болтол би бие ганц байхад Кондрат ахаа. Энд уйдаж байна. Аа. Намайг уйдаагүй гэж бодож байна уу? Хүссэн хүнээ олонгуут л дорно патиардан буулгачихна. Аниса ахын тул хөөрхөн байшинтай, аж ахуй сайтай. Би танайд очиж байна даа. Усанд хамтаар орж байна. Дараагаар нь бас ганц хоёр шил суллана. Мадай шүү. Харин чи тэднийг сайн мэдэх билүү? Би тэдэд 2 жил очиж байна. Арай бидний хөөхгүй биз? Харин тэр үр миний чих амраадгүй. Чи надад ганц хувийн нэг өвгөн олж авчирч өг гэж байдгийн. Яг байж вэ? Хоёул бол амар. Тийм л дээ. Тэр авгай бол ухаантай, ажилтай. Чи тэднийг идэх, уух, татахаар чавтай нү. Би тэдний тус арай гар хоосон очихгүй шүү дээ. Ухаа. Ядаж новоо юм олно биз. Тэрнээс гадна миний хадгаламж бага сага юм бий шүү дээ. Тэгэхээр чинь одоо Та хоёр ёстой тусын хаанах шиг айл болох юм. Яг шүү. Нэг юм хүмүүнд явуулж ирээд сайхан халуун усанд орж байхсан. Энийг нийтийн сууцанд ч би ч үнэндээ залхаж байна шүү. Яг мөн дээ. Өчигдөр тэр андуур миний сэтгэлийг түгшээл хормолтчихад. Тосон чинь бол мөн сайхан шүү дээ. Үүр тэмдэг орж дахиад туураагүй байхад босоол гол руу очно шүү дээ. Нам гүм унтаагаар тэгж явж очиод юм бодоол нойрсгоо нойрсгоо яваажингийн амьтад нойрсгоо гэх хүн. <laughs> Үзэсгэлэн бүрхсэн голын дээгүүр чинь манан татаад л би загасчлах их дуртай. Би нэг зайв авах юмсан. Мотор зайв авч болно. Тэ болно. Би тэгэхэд танайд айлчилж очиад сайн уу Кондрат ахаа? Сайн уу Аниса эгч? Чамтай хоёулаа арал дээр гараад загас магас бариад шувуу буудаад үдэш бодохоор хөөрхий чинь түүдэг гал түлээд загасны шөл хийх. Ээ би ч арал дээр гарах тун дуртай. Шөнө намаг чи хэвдэж гисэн ямар нэг юм бодож байна штэ. Юм бодох тун дуртай. Түүдэг маань тачиг бачиг гээл очин ийш тийшээ үсрээд би ч бас юм бодох дуртай. Чулуун дунд горхи шуугаад л. Хүүхэн аваад явсан ч болно. Өө хүүхэн дэмий. Уснаас айгаад гонгиноод байдгийн тэд чи. Тэр нь л зүйтэй л дээ. Э. Пашка минь нээр нэг хүн дагуулад ирж. Тэнгэр минь. Ядах. Тэнгэр минь. Муухай гутал. Үгүй энэ Пашка ядах та. Амархан сайн сууж байна уу Аниса ахаа? Сайн байна уу? Сайн сайн уу. Үгүй яагаад Пашка маань манайхаар үзэгдэх юм байгаа? За болдгоо бүр. Аа. Энэ хүнтэй танил Аниса ахаа. Миний нөхөр Кондрат Степанович. Ийнхүү ухаатай. Бид ингээд хүрээд ирлээ дээ. Айлчилж ирэхүүд жаалхан амрах гэж. Тэгэлгүй яг тийшээ морил. Сууцгаа. Суусуу Кондрат ахаа. Байзан сууцгаа. Цай чанах уу? Болно болно. Жаахан хүлээж. За амь зуулга ямар вэ дээ? Амь зуулга уу? Яг уу зүгээр. Баруун. Оохай. Ганц би хэцүү л байгаа биз дээ. Бав. Э. Ганц би хэцүү гэнэ. <laughs> Мэдээж амаргүй. Юу болов Кондрат ахаа? Үгүй чи юу юуны тухан төрөхгүй яаж байгаа чинь энэ вэ? Энэ чи одоо энэ жоохон За юу хийж байх юм бэ? Тү. Хэн чинь ингэж За байж л да. Ер нь энэ авгай ямар санагдаж байна чам? Юу? Юм үнд сайхан байх шиг дээ. Тэнгэр хангаа буянаараа тэнгэр минь. Манай ногооны гашаа гэж баарцаг болжээ. Баарцаг гэнэ? Яах вэ, сэтгэл буянаараа болж байна. За, би ширээн тавих их юм базааж чадсангүй уг нь. Зүгээр бид ямар ноёр хийх гэж ирсэн биш дээ. Гэлээ ч гэсэн явдал болсон юм яах? Таны бие сайн биз дээ, Анисаа эгч ээ? Зүгээр хаашаа. Тэнгэр өршөөж. Тэр чинь л чухал. Нэг нэг аяг патердад буулгачих юм те. Бид хоёр даягаар ичих байлгүй. Тэгвэл энэ хундага байна те. Аль хундага? Баяр. Энэ өргөс тэнхнээс авцгаагаа минь. Зооглоцгой тань улаан луйл байна, байцаа байна. Цааш юм зогсоод байна уу, Анисаа эгч? Сууна. За. Аль? Байцаа уу? За. Суу. За. Юу, Анисаа эгч? Хар хүнтэй болох гэж байна уу? Тэнгэр бурхан лам минь. Яана гинэ? Юу вэ Баашаа яаж санаанд чинь оров? Мэндүү? Чи өөрөө л тэгнэ гэсэн шүү дээ. За дэмээ битгий хэлж баавал. Нодгой дэж. Хүлтүүртэй. Ямар ухаантай улс уу та нар? Би яах гэж энд ирсэн бэ билээ? Яа бурхан лам. Гахайнууд ногоо руу минь орчихлоо тэнгэр минь. Я гүйгээд явчихлаа. Одоо өнгөрсөө. Явъя. Тайвширч Кондрат тайвширч. Давахгүй нь чинь. Ичиж өгөхгүй нь байна. Чи чи надаар юу хийж байгаа чинь нэ? Ийм хэрэгт би чинь туршлагатай. Чи надад итэг. Хэрвээ бид хоёр унжраад зуулинд 3 хоног суугаа ч гэсэн юу ч бүтээхгүй гэж мэдээрэй. Шууд л нударгалах хэрэгтэй мэдээ. Яах гэж энэ хогшин болсон намайг гутааж байгаа юм? Ямар бэ гучтай? Чиний тэр болоо нударга мударга хийлгэж явахаар Зүгээр сууж бай. Эхлээд эвгүйхэн байна үсттэй чи. Сүүлдээ зүгээр тайвширч үз. Кондрат тайвширч үз. Бид байгалаас хөшиг горж суух хэрэггүй. Чи гутаж байна гэнэ? Үүнд гутаад байх юу байсан? Ямар хулгай хийгээ юу? Үгүй бас жоохон ондоо шиг байх шүү дээ. Яах шүү дээ. Шууд л газар дор орчмоор юм чи. За чамд ямар харагдаж байна даа? Яах вэ? Зүгээр л золбоотой л бүсгүй байна. Үгүй ээ. Бүгд манайх бол. За чи бас арай зөөлөлтөө. Тоглоомчгүй шүү. Харин чи надаар тоглоом хийж байна. Би л нэг тэнэг хүн байгаа юм шиг тэгвэл тэнэгээс авах юм алга. За энэ юу гэх вэ? Юу гэж бодновч дараагаар харин та чинь галзуурав уу гэхгүй байгаа. Яа, бас олон үгтэй. Аймар. Хараа үстэй чамаас нэг чараагаас салахгүй байгаа. Чи нээдэм наадам битгий хий. Би чамаас чинь асууж байна шүү. Харин ер нь би л ойлгохгүй шүү. Чи юу л асуугаад байна те? За бид хоёр удаа асууя гэлдээ за бүр зөвшөөрөх үү гэж. Тэгэхээр тэр хүүхэн та чинь галзуурав уу гэхгүй байгаа. Сая жишээ тэр чамд ингэж хэллээ гэлдээ. Хой Паул, хэзээ би тэгж хар хүнтэй болох гэв. Гэнхэн нэр. Хүүхэн хүнийг мэдэхгүй. Хүүхнүүд чинь тун аймшигтай амьтад. За хөө нэг нэг хундага эрхийч бушуухан нэг нэг татчихад тэр хүүхний гахаагаа барьж явах хооронд нь чамд би хүүхнүүдийн тухай лекц уншиж өгье л дөө. Татахгүй болно. За. За ингэж би лекцэлж эхэлье. Гахайнаас эхэлье. За тэр хүүхэн сая ногооны газараас гахай хөөж гаргахаар одсон. За. Асуулт ямар гахай? За чи битгий сүрчиг нэд байна. Үгүй. Ямар гахай? За яах вэ? Жирэл гахай биз цагаан. Бас тэгээ муухай заваа. Чөөтгэр авч чамайг хар тэнэг оргиод байх чинь. Байзан та. Бид ойртлоо шүү гол юм да. Эмэгтэй ногооны газараас гахай хөөж гаргахаар гүйж одсон. За. Юу? Эмэгтэй ногооны газараас гахай хөөж гаргахаар гүйж одсон. За. Пүү. Саксо. Пермидод баларман. Анхаараарай Кондрат хаан. Тайвширч үз. Тайван суулдан. Эмэгтэй ногооны газараас гахай хөөж гаргахаар гүйж одсон. За тэгтэл тэнд гахай байхгүй. Энийг л батлах шаардлага байгаа. Тэр чинь ногооны хашаанд гахай орсны дүрэм үзүүлж байгаа юм. Тэгэхээр тэр чинь мөн бас л тийм зориуд дүрэм үзүүлээд юу вэ, Паул? Би хар хүнтэй болох гээгүй. Яагаад гэвэл өөрөө надад ингэж хэлсэн юм. Паул, чи надад нэг нас тогтсон хар хүн авчирч өг. Тэгээд намайг культур барьж нас тогтсон хүн аваад ирэхээр тэр чинь мужсийж эхэлж байгаа юм. Яагаад вэ? Яагаад гэвэл тэр эмэгтэй хүн. Эмэгтэй хүн бол асаагуур хэзээ нэгэн цагт гацаж болно. Чи болтуушаач мэдэхгүй сагсуурхаас хойш. Би? Мэдэхгүй. Мэдэхгүй. За харин тэрүүн дээр хүрэх юм бол би эмэгтэйчүүдийн асуудлыг тусгай судалсан хүн. Цэрэгт байхдаа би нэг генерал тээж явж номын сангаас эрэгтэйчүүл эмэгтэйчүүл гэсэн нэг ном дэлсчихсэн юм. Зарим үндэстний доторх хүйсийн харьцаа гэсэн нэг бүлэг тэр номд бий. Түүнд бичсэн байгаа. Юу гэвэл энэтхэгчүүд жишээлбэл Бүх гашаа салбардсан. Гахайнууд орчиход бүр болдоггүй. Суус байна. За бүр тэнгэр цээрлүүлж байх шиг байна. Яагаад та нар чи юм иддэггүй юм бэ? Боллоо доо. Онгоцноос түүнийг аль хөө хоёулаа гарч хоёр угсаал. <laughs> Тэнгэр минь паашаа ямар хөгийн хүүхэд вэ чи чинь. Би мэдэхгүй юм гэн бүр. Яв яв. За яв яв. За Кондрат ахаа ийм байна. Бүх хэрэг бүтсэн. Нэгдүгээрт энэ хүн зөвшөөрч байна. Аа тэр сайхан харваас л сайн хүмүүс шиг байна гэж байна. Хоёрдугаар би одоо явлаа. Чи эндээ үлдээрэй. Юу? Ярилцахгүй энэ чинь өөр яах юм бэ? Хамтрал дээр очиод би чамайг зам хоцорсон гэ. Холхивчаас л би байгаа гэ. Орой дээр ирэх байх гэ. Орой чи яваад очино. Харин чи над худлаа зохиож хэлээгүй. Үгүй. Хуураагүй юу? Үгүй. Над нэг л аймаар баян шүү, Паул. Би чинь одоо түүнд юу гэж хэлэх болоод вэ? Яг тэр өөрөө нэг юм хэлнэ үү? Би нэг айгаад байна. Нэг л чи Ямар ч үл би явлаа. Байж байж байж. Жаахан байсан л даа. Зүгээр. За тэгэхээр би явъя даа. Бэлсара бакондоротаха. За юу тэгэхээр чи орой тийшээ хамтрал дээр очино биз дээ? За тэг. За Аниса аха баяртай. За баяртай Паша. Я я я я. За яав. Эва сайн хүүхэд шүү Паша. Нарыг хаантай. Э тэнгэр минь халуун тогоо минь унтарч орхио шүү. Цүдэнз маань хаана билээ? Тэнгэр минь бидэнд цүдэнзээ хаана хийчих вэ чи? Ма. Тэнгэр ямар сайхан байна вэ? Ёстой л гიშгэн хайрлаж байна даа. Ногооны гашаа гэж баарцгаа баарцаг болж. За гүүрч бүр захаа сайхан байна. Архин жаахан таалтай Кондрат Степанович. Баяр үеэр л. За үгүй баярын үеэр зүгээр уу. Зүгээр. Уул да уу. Зүгээр. За л ууя. Сайн байцгаана уу нөхөд эрвээхэйнүүд ээ? Эрвээхэйнүүдээс нөхөд хүүхнүүдээ гээ. Эдээ миний сайхан хүүхнүүд. Сайхан нүрээ гэр чиний. Өдрийн төжил бүх дэлхийгээр нэг зэс оршуулцгааж байна уу да? Амар болов. Би бидэнтэй хамт жүргэний хамт үзэлээ. Энэ чамтай хамт ирсэн үү? Орсон гэж охины хөрөнгө түүчгээд дараа нь бус лонготой зууралдаа гэж эрчүүдийг загнаж суудаг шүү дээ та нар. Яаж болдго юм хонгороо да? Зууралдахгүй л байцгаа. Тэгээ тааш нь хийх юм болж байна. Давслах юм уу? Давслах юм болж. Гараа хийж явж байдаг. Дарах хаав. Хэд вэ? 8. За нөгөөх чинь хаав вэ? Тэрэгний халхив замдаа хайлчихсан. Сольж байгаа. А тийм үү. Чи их ядарч байна уу? Үгүй юу гэж? Хараач ийм байна. Одоохондоо нефть бааз руу очиж шатахуун ухах хэрэгтэй болоод байна л да. Би өөрийнхөө машиныг бүгдийг дараачихсан. Гэтэл манай шатахуун дуусчхаад байна. Би чамайг л хүлээж байлаа л да. Патердан болгоч. Юу? Биелүүлэх бол. Нивэр эрэхтэй авчирна. Сайн байцгаана уу? Үүнтэй нэг хаачих мэдээрэй та. Сайн байна уу, Фермитон? Тэр бичиг хийж өгнө үү? Хайцаан тул. Лила. А? 13 дугаар азын сан ямар вэ? Бас үлдсэн. Юуны тэр бэрдээ. Эдээ тэнгэр минь чи. Эс чөтгөр энэ хөрөнгө ингээд баларх. Манай тамья. Чи залуу. Чи яах юм бэ? Дунд чөмөг чинь хугарчхаа юу? Тийм ээ. 100 хоногч уужим да. Сараа гэж. Юун ч хурдын билет. За манайхан чамд мэнд хүргэж байна лээ. А бас сонины газараас улсууд ирээд чиний тухай асуух шүү. Бид чи юу ч мэддэггүй. Чамайг хэн ч юм нааш ирнэ гэж байна лээ. Тэр яах вэ яах вэ? Би тэдэнд үг хэлнэ. За хурдан эдгээрэй. Би жаахан суумаар байсан чи. Гэвч хуралтай болохоор яарад байна л да. Буугамдаараа. За. Баяртай. Баяртай. Чи чинь Баатар юм уу? Та нар чинь дуулаагүй байгаа юм гэж юу? Юу дуулаагүй гэж. Радиогоор нэвтрүүлсэн байх учиртай да. Манай чихэвчнүүд ажилдаггүй юм яац юм? Намайг саран дээр буулгалаа л да. Юу гэнэ юу гэнэ юу гэнэ. Чи жаахан чангахан шиг ирээч. Болохгүй. Гүрэн улсын нууц байгаа. Үгүй нээрээ юу? Ой. Худлаа биз. Баг битүү үнэн биш. Би та нарт юу гэж худлаа хэлэх юм? Найзуудаа намайг жаахан ойртуулаад өгөлтөө. За тэнд ямар юм? Яг уу замын тэхий. Намайг жаахан ойртуулаад өгөлтөө. Амар гаралтай юм биш. За тэгээд Яг уу замынхаа тэгээд дунд хүртэл нисээд чадахгүй маань дуусчих. Золигоороо. Хараагад буусан чинь хөлөө хугалчваа. Буух газараа буусангүй л дээ. Э молгод ба би ч худлаа хэлждэг гэвч. Ууртва. Би үнэн юм бодлоо. Яаж тэнд агааргүй байхад шүхээр буугаад хөлөө хугалаа. Яг үгүй Хаана байгаа юм? Задлаагүй. Чачаа задлаагүй гэнэ. Ой. Ой. Шүүг болно уу? За орж боль. За боль. Эй наад чи цыган хүүхэн шиг. За тэр харцгаагаарай. Эмнэлэг биш ардан уран бүтээлийн орлого байна. Орно уу? За байр байрандаа бошуулаач та. За өглөө яаж вэ? Уулган жаншаа. Баатар маань энд хайрж үзнэ үү? Баярлалаа. Паул энэ байна. Энэ хүн чамтай Паул. Сайн байна уу? Сайн, Хэвтэж хэвтэж. За би энэ хүн жаахан суучих юм. Болох уу? Богд минь. Би залуучуудын сониноос явж байна. Тантай ярилцмаар л байна. Тэр чи болно. Таны бие ямар шив вэ? Төмөр шиг. Юуны өмнө нэг хэдэн ёс болсон асуулт асууя. Төрсөн газар хаана? Нас хэд вэ? Хаана суралцсан? Тэгэхээр ийм за би дараа нь хэлье тех үү? Үгүй ээ. Их биш шүү. Тэгээ л дээ. Би сүүлд бичиж авъя. Дараагаар. Тэгэхээр ийм төрсөн газар Суртай гэхэд 40 км хэрбэ эндээс мөрөнгөөр. Одоо бол Арианы төв болж байгаа. Ойн гудамж 28. Автаж 12 дугаар нийтийн сууцны байр. Намайг тэнд бүгд мэднэ. Яг нэг жижигхэн гүрээр буулаа тийм үү? Баруун гар талд нь гараж, зүүн гар талд байгаа нь манай нийтийн байр. Та очиод ингэж асуугаарай. Энд хаана байна? Пашка Пи Пирамидов? <laughs> Энэ бол манай лазангууд намайг нэрлэдэг нэр. Үүнийг битгий та хойшоогоорой. Гэр бүлийн байдал гэвэл гойн ганц. Та хаа суралцсан? Тэгэхээр шүү ийм хэрэг. Би танд нэг ийм зүйлийг хэлж болох байна. А харин та хаана хүн? Би Ленинградын хүн юу гэж? Үгүй чи ус болгооч. За би танд юу гэж хэлэх гэж байна? Таны хаа суралцсан гэсэн? Сэтгэл хөдлөөд ярихад хэцүү байна. Санаанд ормооргүй хэрэг байна. Шатаж байгаа машиныг жолоодох амар гэж юу? <laughs> Тэгэхээр байна шүү. Ерөөсөө юу болов? Харин тэрнийг битгий бичээр. Би чинь нэрийгээ байгуулчихсан юм гэж юу? Нэг ийм учир байна. Та тэрнийг бичиж орхидог. Дараагаар нь би олонний өмнө ичих вий гэж айж байна. Тэд чинь ёо сүрхий Баатараг улсыг ямар гэж санана? Аль эсвэл зүгээр болох уу? Зүгээрээ тэр ч болно. Тэгвэл сайн. Архинтай юу? Үгүй та яах нь вэ? Би танд цөмийн нэг нэггүй бичээд өгч болох уу? Та маргааш энд хүрч ирнэ тийм үү? Тэгэхээр өгөм. Надад эвгүй байна. Хажууд хүн зогсоод байх. Энэ чинь тэгээд миний буруу болж байна уу? Ийм учиртай байна. Би энэ бичих зүйлээ өнөөдөр өгөх ёстой. Би маргааш явчих болно. Тэгэхээр яадаг юм билээ дээ. Эсвэл та товчхон шиг ярьчих л даа. Тэгэхээр та сүртэй юм тий? Тийм. Та минь надад битгий гомдоорой л доо. Би ажилдаа яарч байна. Би ойлгож байна, ойлгож байна. Та хаа сурсан гэнэ? Сургуульд. Хаана? Суртайхтай юу? Аа, Суртайх. Би чи сохорчихсон юм уу та яа? Николай! Яа чи юу болоод байна? Юу шуугаам? Таныг шатаж байгаа машин дээр юу гарах болов? Тэнэг л. Нээрээ би дэлбэрч болох байсан л даа. За би маргааш ирье. Маргааш хүн оруулах уу? Оруулна, оруулна. Манай савг баатанд оруулдаг юм. Мэдэв үү та? Би авчирмаар юм юу вэ? Юу ч авчирсан хэрэггүй. Намайг гүйлэрсний хол. Энд бүх юм гүйцэн үү? Халуунаа үзсэн билээ. Хэвэн байгаа, хэвэн байгаа. Бид хоёрын яриа дуусаагүй шүү. За байж. Уучлаарай та. Хөлөө хөлөгдөв. Өгнө үү? Үгүй. Энэ Үй үй ёй ёй. битгий маяг, битгий маяг. Нила Александровна. Нила Александровна. Суу суу. Энэ хүүхэн ургацаа юу? За хаанаас? Павел. За бид хоёр юу ч бол бичих ёстой. Яагаад тэр машин руу гүйж очсон юм? Мэдэхгүй нээрээ мэдэх юм алга. Харин чи өөрөө бичихгүй юу дээ? Юу ч гэсэн яадаг юм? Чи биччихээд байна шүү дээ. Ямар ч гэсэн та бодсон байх та. Хэрвээ тэр торох дэлбэрчихвэл түймэр улам хөгжиж цааш бензин төрнө гэж тийм үү? Яг тийм. Юу? Үгүй чи чинь тэгэхээр маргааш явна гэсэн шүү дээ. Яаж ирэх юм болж вэ? Болгоно болгочихно. Аа за. Босгүй хонгор минь ээ. Хэдий хэр удаан байна гэсэн бэлээ дээ. Болоо болоо эмч ээ. Одоо би явлаа. За сүүлчийн нэг асуулт. За. Колокольников Павел. Егорыч. Ирээ. Ирнэ. За баяртай. Бушуу эдгээрэй. Баяртай. За баяртай нөхөд минь. Бушуу эдгээрэй. Баярлалаа. Баярлалаа. За. Яаж байна даа Баатар минь? Тун сайн байна. За илүү хөлөө нааш нэг үзүүл. Үгүй. Зүгээр. За. Энд чангаар. Зүгээр. Эмч. Маргааш тэр хүүхэн орж ирнэ. Хэн? 6 жил шүүхэн үү? Аа. За яах. Орвол орно биз? Яага. Хайртай болсон уу? Би биш эмч. Тэр хүүхэн надад тийм байна. За яг нэг тийм болсон бол орж ирвэл хэрэг. Чи ч бүр нарийн залуу байж. Юу чи? За яг тэгвэл тэг их л унтах хэрэгтэй, их л унтж. Эмч ээ. Йоо. Тэр. За энэний нэгийг авчих. За тэг эмч ээ. За энэ дахиад дуусгаарай. За чи чинь тэр хүүхнийг ирнэ гэж бодно уу? Ха. Би чинь энэ сурвалжлагч нарыг мэднэ. Би өнгөрсөн жилийн тарианд их хадсан. Тэгээд бас над руу сонин сурвалжлагч явуулсан байна лээ дээ. Би тэрүүнд 3 цаг өөрийнхөө аж байдлыг ярив. Тэгэхэд тэр над хагас литрийг тавиагүй шүү. Би уудгүй нэтрэч гэх шиг шарваж гарсан. Аа. Ядаж баярын өмнө гарах юмсан да. Хаашаа чавлаглээ, хаашаа чавлаглээ. Хаашаа. Нэг юм худлаа хэлнэ үү? Аа? Паша долоо дахь сүйдтэй байх шүү. Золбоотой залуу. Зэрэг тийм хүнтэй сайн байдгийг. Сайн байцгаана уу нөхдүүд? Сайн байна нөхөр генерал аа. Би яагаад алга ташихыг сонсохгүй вэ? Зүгээр би арайхан. Юу өвдөнө? Зүрх. Ходоод чинь үү? Зүрх. Генерал хүн анагаах ухааныг юу ч мэдэхгүй юм шиг санаж байх шүү. <laughs> Зүрхэнд чинь бас хэд хэдэн ходоод байдаг юм шүү дээ. Баг шиг. Юу? Зүрх. Удав. 17 цагоос. Зүгээр. Бас л зүрх үү? Зүрх. Гайхмаар. Зүрх. Тэр хүүхний зүрх нь өвчлөө. Ой зүрх минь юу байдгийг бэ онцгойд гэдэг тэнгэр минь. Тэр хүүхний зүрх нь өвчлөө. Чиний зүрх бас өвдөө юу? Юу гэж би бусдаас дордох юм бэ? Үгүй шүү Паша. Хүн гэдэг чинь мөндир угалж хад нэг сүрхий хүн болж ярвалцах юм да. Тэр мэд омич жуулга. Ой ой ой. 500 грамм. Ой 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 ой. Энэ бэлт. Бас л зүрх үү? Зүрх. Зүрх. Ус тавь. За би та нарт цөөхөн хэдэн үг хэлье. Ус хавай. За нөхөр генерал. За яав. Дэ доош унаа юу? Доош буугаа юу? Доош үсрээ юу? Юу болов? Яагаад чи? Чи яав. Мөндөх. Энэ зүүдэлж байна. Азраг чамайг. Энэ чи эмнэлэг шүү бас ч гэж. За тэгэхээр сая юу гэж зогссон бэлээ? Та хэдэн доош үсрээ юу гэж хэлнэ лээ? Доош буугаа юу? Доош унаа юу? Доош хаашаа үсрэв? Хөөрхөн амьтас. Гангалахаас өөр юм юу ч мэдэхгүй. Е бас хорлолтно. Юу. Юунд янзгаагаад байна? Бүр эрүүл болж байна даа. Болох шүү, аяархан шиг бүр эрүүл болчихож. Сэрэх юм билүү энийг? А? Гэр чинь шатаж байна шүү гэж хэлэх үү? Тэгвэл энэ инээхтэй мунтай болно. Хэрэггүй, инээж л байг. Та яагаад унтахгүй вэ? Яах вэ? Унтмааргүй байна. Та бас сэхэтэндээ орох хүн байгаа тийм үү? Тийм болог. Ном олныг уншсан хүн ертөнц дээр жаргалтай хүн гэж байдаг юм уу хэлээч? Би. Үгүй бүр үнэхээр жаргалтай хүн шүү дээ. Би. Надтай л тун нэг ч дайралдаагүй. Хүн болгонд л нэг зовлон байдаг даа. Миний бодоход байхгүй. Би чамд нэг ном уншиж өгөх үү? Юу вэ захиа юу? Үгүй ээ. Нэг залуухан хүний зохиосон зохиол байгаа юм л даа. Алив алив? Ням гарагийг би яаж өнгөрүүлвэ? Өглөөнөөс бид нууц багачуудтай бүгдээр ойд явцгаалаа. Бараг цөм манай дөрвийн бэгээс явцгаасан байна. За тэгээд өндөг гайраад гайлуулад идчихлээ. Ой дотор сайхан байлаа. Дараа нь Колька Докучаев аавынхаа хамт яаж чоно үзснээ ярьж байсан юм. Бид жижигхэн айлаа. Дараа нь бид хөхөрч байлаа. Тэр Серег Зэдоев дахиад болоход дараа нь бид гэртээ харилаа. Тэгээд намайг ичи ойгоор тэнээд өмдөө битгий ураад байгаарай гэж жижигхэн аашилсан юм л даа. Дараа нь хоол идлээ. Аав надад хэллээ. Ой дотор сайхан байна уу? Би хэллээ. Сайхан байна. За гүйцээ. Ондоо над мэдэх юм байхгүй. За та үүнийг юунд уншив? Үүнийг бол жаргалтай хүн бичсэн юм. За энэнд чинь ямар жаргал байгаа? Ямар гэхэд байдаг л жаргал. Энэ хүн бол өдөр бүр шинэ ертөнц нээж байна. Инээж чаддаг. Бас уйлж, уучлж чаддаг. Тэрнийг бүр голоосоо хийж байна. Энэ бол жаргал. Үгүй тэр чинь бага байна шүү дээ. За бас том ч хүн байж болох байлгүй, сургах байлгүй. Ямар? Хүн сайтай, шударга, энгийн. Тэгвэл тэгж сургасан хүн жаргалтай хүн байна. Жаргалт хүн олон. Чи ч бас жаргалтай л хүн байна. Чамд юм сурах хэрэгтэй. Сайн залуу. Бас ч худалч харин бага мэдэж байна. Хэзээ би суралцах юм бэ? Ажил хийж байна. Мөн дөө тийм учраас л сурах хэрэгтэй. Та багш хүн юм тийм үү? За тийм их үү дээ. Багш л хүн. Тэгэхээр та жаргалтай юу? Заадаг болохоор тийм ээ? Лав тийм байх аа. Сувилагчийг дуудчих. Яа муу уу? Үгүй ээ. Зүгээр ядарч. Сувилагч аа. За болж одоо унтъя. Павел, нааш ирээч. Хааж юу юм бэ чи, Павел? Би энд байна шүү дээ. Сайн байна уу? Сайн, сайн уу? Юу тэв дээ? Юмгүй дээ. Хүссэн хүнээ олсон уу? <laughs> Үгүй. Үлгэр санана уу? Эмгэнээ чамд ярьж өгсөн үлгэрийг? Нүцгэн хүүхний тухай юу? Тийм. Санаж байна. Чи битгий үнэмш. Тэр чинь үхэл биш ээ. Амраг хайр тэгж явдаг юм штэ. Үгүй, юу гэнэ? Би ойлгохгүй. Амраг хайр тэгж явдаг юм. Тэр чинь яах гэж тэгж явдаг юм бэ? Хүн түүнийг таниасай гэж, битгий мартаасай гэж. Тэр чинь бас нүцгэн гэж юу дээ? Тэр их гоё л их сайхан, гоё л их сайхан. Ганц ч бол үзэх юмсан даа тэрнийг. Үзнэ чи. Тэр чамд хүрч ирэх вий? За ирэхгүй л яана. Бас нэгэн хүн ирээд яаж жаргал олохыг зааж өгөхийг хүлээж сууж болохгүй шүү дээ. Тийм үү? Тийм ээ. Аа. Тэгвэл болно гэж ярилцдаг амарчилсан хэрэг үү? <laughs> Амарчилжээ багш. Яг тэр. Сургах хүн олдоно байх гэдэл хүлээгээд байдаг. Гэтэл тэр нь олдож өгөхгүй бол тэний хэвээрээ л хоцорно үст. Би буруу ярьж байна уу зөв? Зөв ярьж байна. Харин ганцхан сургуулиар сурдаг биш. Авахгүй бол дүү минь бас л сургууль, илүү ч сургууль. Тэгээд бас л би хүлээгээд л суувал яах билээ дээ? Яах юм хүлээж? Ирэхгүй юу? Үргэлж ирэх хэрэгтэй, Паул. Би ирээд л байна штэ. Хүсэлтэй хүнээ олмоор л байна. <laughs> Тань. Аа? Чи яав? Ээж. Яава та минь? Э? Юу болов? Юу болж байна та? Чамайг би нас барлаа гэж би бодлоо. Е тэнгэр минь. Би энэ шинэ нэг сайхан унтлаа л даа. Уг нь та. Фу. Өнөөдөр ч харин дог болох нь. Аж төрнөө тэгвэл.